ковидын үед сэтгүүлчд болон дэлгүүрийн худалдаагч нарт энэ зүйлийг бас өгмөр байна. 300 төгрөгөөр босчих юм байна. Энэ ингээд слайдаар хийгээд хүн өөрийнхөө гараар ингээд хийж болдог юм байна л да. 300 төгрөг. Ерөөсөө 300 нөгөө тэр бом ярддаг 3 сая ярддаг та бүхэнд бол инээдэнтэй сонсож магадгүй. Гэхдээ хүн болгон өнөөдөр энэ дээр анхаармаар байна. Одоо яг сарын дараа гайгүй болчихно, эсвэл 2 жилийн дараа гайгүй болчихно гэдэг хинч мэдэхгүй байгаа. Тэгэхээр энэ одоо авч байгаа арга хэмжээнүүд чинь хідэн одоо стратегийн хувьд юм уу, алсын одоо нөгөө хараа гэдэг шиг одоо хэдийн хэмжээний хол орон зайд энийг төлөвлөж байгаа юм бэ? Энэ авч байгаа арга хэмжээ чинь. Өнөөдөр бид нэр хамаг юмаа хаагаад, боогоод, хөдөлгөөнүүдээ бүгдийг тас хориод ингээ яваад байдаг. А гэтэл энэ улс орон чинь, эдийн засаг чинь, нийгэм чинь өөрөө үндсэндээ бас өнөөдөр одоо зогсон байдал руу орчиход байна л да. Би тэгэхээр сангийн сайдаас суумаар нэгдүгürt нь төсвийн алдагдал одоо хэд хүрч байгаа вэ? Зис унчлаа. Одоо бид нар угаасаа 2 их найдын алдагдалтай төсөв батлсан. Одоо цаашдаа хэдийн хэмжээгээр унахаар тооцоо гарч байгаа вэ? 5.1 найдыг ч гэсэн бид нар хаанаас гаргаж өгч байгаа юм бэ? Их үсүр нь хаана байгаа? Энийг нэгдүгürt суумаар байна. А хоёрдугарт нь 300 орчим тэрбум одоогийн байдлаар зарцуултыг явуулсан буюу ойролцоогоор миний тооцоочор бол 100-аас 200 сая долларыг болуула одоо энэ онцгой нөхцөл байдал хэрэгэлсэн гэж би дуулсан. А тэгвэл энэний тооцоог одоо надад болон энэ их хурлын гишүүдэд өгч болох уу? Шилэн дансан дээр юу ч харагдахгүй. Шилэн дансаар харж болохгүй байна. Мэдээж амьсгалын аппарат одоо янз бүрийн сайн сайхан юм урч байгаа бол тэр одоо юу гэдгийг зах зээлийн үнээр аваад явж байгаа үед тэрийг бол ойлгоно. А гэтэл дайны ажигвар дажин гэдэг шиг өнөөдөр энэ чи ерөөсө хайцуулт хийж болохгүй шүү дээ. Өнөөдөр юу гэдгийг халууны шилийг одоо юу гэдгийг халуун эмжих шилийг уулна бүх газар, бүх айлууд одоо юу гэдгийг бүх албан байгууллагууд явмаар байдаг. Би жишээлбэл Эрдэнтед ингээд очиход бол манай зах худалдааны төвөд одоо тэр үтгэлийн Улаанбаатар ч гэсэн ерөөсөө худалдагч нар нь ийм юм зүгчмээр байгаа байхгүй. Маскныхаа гадуур. Яг үндэ гэр оролыг маскч болол гэдэг байгаа. Маскнаас өвч авчих үү гэж заримдаа бодогдмоор маскны ариун цэвэр гэдэг бас нэг чухал юм гарч ирэх гэдэг нь шүү дээ. Яванда бол нэг маска хүн одоо 2 цагийн дотор гэдэг юм уу цагийн дотор сольж гэхэд өнөөдөр бараг нэг өдөр бараг 10 өдөр 20 өдөр тэр маскыг хэрглээд байгаа байхгүй. А энийг бол угаа цэвэрлээд ингээд явчих болно л доо. Тэгээ мэдээж одоо энээсээ гадна одоо юу байж болох вэ? Иймэрхүү зүгээр юу гэдгийг бүтээлч юмнууд оруулмаар байна л да. Тэгэхээр хоёрд нь дээрээс нь их хурлын гишүүд бас хандив өргмөрөөд хууль нь болохгүй. Би бол одоо Багдад бол нэг 400 сая төгрөгийн одоо юу гэдгийг онцлоор өгчмөр байна. Гадна дотн байдаг найз нөхдүүд гуугаад байна. Тэгээ өгье гэхээр чи одоо ингээ хууль хориот болохгүй. Тэ ягд гэвэл тэгээ Сарангийн сайд асуултанд хариулъя. За битгий бүтээгтүүнээ сурталгаа хийгээд. За. За дараа нь. Энэ маск саний юм сарангийн сайд хариулъя. Стандарт юм яахгүй л энэ буруу юм сурчлаад шүү. Тэ бас хөө гүшүүн бас чухал асуудал хөндөж байна. Үнэхээр маскны ариун цэврийн тухайд бол халдвар төвчин судлын үндэсний төв болон эрүүл мэндийн яам бол байнга одоо зөвлөгөө өгж байгаа. Маскыг хэрхэн хэрэглэх, ямар хугацаатай хэрэглэх дараа нь ашигласан маска хэрхэн одоо хаях энэ чиглэлийн бол зөвлөмжүүдийг өгөөд ингээ явж байгаа. За онцлогийн тухайд бол одоо сонголтын холбоотойгоор ийм асуудал байгаа юм билгүй. Үүнээс биш манай бас хөө гүшүүн өөрсдийнхөө одоо гадаад төвчүүдийнхээ хүрээнд онцлоор оруулаад ирэхэд бол эрүүл мэндийн салбар дуртай ял хүлээж авна. Төрөл Батар сайд төрөний эрдэнэ гишүүний асуултанд нөгөө нийгмийн даатгалын шимтгэл татврын орлого төсвийн алдагдал. За баасан хөгшин асуултанд хариулъя. Эхний 3 сарын буюу 2020 оны 1-р удирлын төсвийг манайхан урдчилсан байдлаар гаргаад байна. Төсвийн орлого бол бидний төлөвлөжсөнөөс 111 тэрбум төгрөгөөр баг орж ирлээ. За залгыг бид нар бол холбогдох бүх зардлуудыг бол гаргаад явж байгаа. Ингээд нэгдсэн төсвийн алдагдал яг өнөөдрийн 3 сарын байдлаар бол 270 орчим тэрбум төгрөг байна. Өөрөөр хэлбэл төсөв тодтоход байх хэмжээний одоо алдагдал бол бишээ.
Улаанбаатар сайд аруулх уу? Гөрөлч. За. За, бямцгт шүү. Алуван. За, гүшүүд асуулт.